Яа. Сайн байна уу? Та бүхэнд өнөөдөр мэндийг хүргэе. Тэгэхээр энэ програм болохоор одоо яг нь лекц юунууд дээр ийм онлайн байдлаар бэлэндэд сургалтанд ашиглах боломжтой гэдэг тайландас ирсэн сургагч өгч нар ярьж байна. Юу. За одоо болохоор 2 дугаар хэсэг. Юу? CC-тэй. Creative Commons лиценстэй холбоотой асуулт ээ. Тэгэхээр нөгөө хамгийн их зөвшөөрлийг өгч бүтээлээ тавих боломжтой лиценз нь аль нь вэ? За. За тэгэхээр 15 гэр дийлэнх нь зөв сонголтыг авч байна тий. Сайн анхаарч сонсон байна. Яа, за дараагийнх нь. За өөр юм бүтээлийг үнгүүгээр нийтэд нээлттэй болгохдоо бусад хүмүүст өөрчлөлт оруулахыг зөвшөөрөхгүй аль лицензийг нь хэрэглэх вэ? За. За энэ одоо технологиг та бүхэн сургалтандаа Blended юм уу холимог сургалтыг хэрэглэхэд бол боломжтой байна шүү дээ. За за дараа нь нэг товчгоон юу мэдээ бид нар юу материал ба тий яг лицензтэй ашиглаж ийн үгүй юу гэдгийг яаж мэдхгүй өөрөөр хэлбэл лицензтэй материалыг яаж олж авах вэ гэдэг асуудал тавигдчаа. А мөн дараа нь өөртөө энийг лицензтэйгээр яаж апплод хийж интернэтэд тавих вэ гэх. Тэгэхээр ихний хэсэгдэр би болохоор Google дээр лицензтэй материалыг яаж олж авах вэ гэдэг дээр хэдүүлээ ажиллая. Тэгэхээр Google-ээр ороод яг уу. За ямар нэгэн төлхөр нэр байж болно. За энэ тохиолдолд яг уу AR гэдэг яа чи. Тэгээд яг та хайхтаа тэр settings руу орох хэвээр. А тэндээс advanced search. За тэгэхээр энэ дээр тэнд өөрсдийнхөө одоо хичээл юм уу хайж байгаа материалынхаа төлхөр үеийг тавиад а хамгийн гол энэ дээр байгаа лицензийн төрлийг сонгоно. А тэгэхэд яг нь одоо жишээд Google-с OER то лиценз юу Creative Commons-оор лицензлэгдсэн нээлттэй нөөц материалуудыг тухайн хичээлийнхээ хувьд авч байна. Тэгэхээр энэ болохоор би өөрийнхөө хичээлийг ясан байгаа. Та бүхэн социолог гэдэг нийгмийн ухаан мат өөрсдийнхөө холбоотой төлхөр үгүүдийг тавиад гаргаж ирж байна. За дараа нь жишээлх юм бол YouTube-с гэдгээр өөрийнхөө тавьсныг тэ хийсэн материалуудаа гэхдээ зүгээр юу нэрээрээ хайхаар ямар нэгэн фильтргүйгээр шууд зүгээр чөлөөтэй хайхаар юм байна. А гэтэл би яг өөрөө Creative Commons-д 2-ыг тавьсан байгаа. Өөрөөр хэлэх юм бол энд фильтр сонгоод энд features дотроос Creative Commons лицензтэй гэдгээр нь хайхаар одоо яг миний яах нь лицензлэгдэж тавигдсан 2 өөрөөр хэлбэл Creative Commons. Тэгэхээр эндээс өөрөөр хэлэх юм бол бид нар материалаа зүгээр YouTube дээр тавьчаад хүмүүс ойныг чөлөөтэй ашиглана гэж бодож байдаг. Гэтэл энэ нь яах нь вэ? Чөлөөтэйгээр бид нар өгөө хэр хүн бол чөлөөтэй ашиглах эрхийг бид нар олгож чадаагүй байгаа гэсэн. А хэрвээ ингэ өгчих юм бол сургалт дээр ашиглах боломжийг бүрдүүлж өгч байгаа.